үүрд ихтэй та. Хуучин бүхэл дараа өндрийн маш их бодлоготой ажил. Тэгээд технологийн газрын удирдлагын зүгээс багцсан зардуулах үйл ажиллагаанд зориулсан бүх төрөөс мэдээлэл харилцан холбооны талаар баримтлах бодлого зэрэг бодлогын баримтчлалтад уялдуулан технологийн ухаалаг шийдлийг ашиглан иргэдэд нээлттэй Улаанбаатар хот болох зорилт тавин ажиллаж байгаа хүлээ. Төрийн үйлчлэгийг нийслэл хотын нийт иргэдэд хүртээмжтэй өгүүлэх шийдвэр гарах эрхгүй албан хаагчдад мэдээллийн технологийн шийдлийг ашиглан хот байгуулалтыг оновчтой ухаалагаар төлөвлөх, хэрэгжүүлэх, шийдвэр гаргахад захин мэдээлэл ашиглах боломжийг үрдүүлэх, орчин үеийн хотуудын технологийн шийдлүүдийг нэвтрүүлэх, хөгжүүлэхэд онцгой анхаарал ажиллаж байна. Энэхүү ажлын хүрээнд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар ухаалаг Улаанбаатар хөтөлбөрийг батлуулан шат тараатай хэрэгжүүлэн ажиллаж байна. Үүний нэг жишээ нь төрийн үйлчлэгээ захин засаглал бодтой хөвнөмөр оруулах, тоон гарын үсгийн хэрэглээг нийслэлийн нутгийн захиргааны байгууллагууд нэвтрүүлэх ажлыг амжилттай хэрэгжүүлэн эхэлсэн юм а. Ингээд энэхүү ажлыг амжилттай хэрэгжүүлсэн та бүхэн талархал илэрхийлж та бүхний оюунлаг ажил үйлсэд амжилт хүсье. Энэ захин гар үсгийг хэрэгжүүлэхин хууль эрх зүйн орчинд бүрдсэн байдаг. За захин гар үсгийн энэ дэд бүтцийг бол үндэсний дата төв дээр одоо төвшглээд байгуулсан. Тэгэхээр энэ сар 6 сараас бол энэ захин гар үсгийг бол олгож одоо эхэлж байна. Тэгэхээр манай харилцан холбоо мэдээлэл хөтлөх газрын зүгээс бол энэ захин гар үсгийг одоо хэрэглээ нэвтрүүлэх, хэрэглээг бий болгох энэ тал дээр бол онцгой ач холбогдлогч ажиллаж байгаа. А тэгээд энэ захин гар үсгийг одоо хэрэглэгч бас анхдагч байгууллагуудын нэг болж байгаа нийслэлийн засаг дарга, нийслэлийн засаг даргын тамгын газар одоо энэ дээр мэдээлэл технологийн салбарыг одоо дэмжиж одоо бидэнтэй хамтарч бидэнд дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа. Та бүхэнд бол одоо байгууллагын зүгээс болон хуусаа одоо гүн талархал илэрхийлье. Энэ одоо хамгийн анхдагч байгууллага төрийн өмчө бодлогын газар энэ боломжийг авсан гэдэг хоёр одоо байна. Одоо нийслэлийн засаг даргын тамгын газар. Мэргэжилтэн талаар дэлж. Шимэ. Сатмын шимэ. Оюуны өмч улсын бүртгэлийн ерхий газрын мэдээллийн технологийн газрын дарга Чин Бат. Нийслэлийн мэдээллийн технологийн газрын